шүүхчийн энэ оронтойг нэмэгдүүлж байгаа за ачаал багтай шүүхээс ачаал ихтэй шүүхийн байгууллагад шүүхшийг бас шилжүүлж байгаа юм байна. Тэгээ энэ дохтоолын нислэг бол дэмжиж байна. Энэ дохтоол гараад тэгээд одоо бас ажил сайжрах болов уу гэсэн бодолтой байж байна миний хувьд бол. Ер нь одоо шүүхэд улс төрийн нөлөөлөл их байгаа шүү. Шүүхэд итгэдэг хүн гэж ер нь байх юм болсон. Миний хувьд ч гэсэн итгэх юм болсон. Танаа иргэний шүүх, тэр захаргааны иргэний шүүх гэж хүнийг ерөөсөө тийм залхаасан нэг заваарсан шүүх гэдэг юм билээ. Хин ч ойлгомжтой ажлаас халагдсан хүнийг л жил 6 сар шүүхтэй залхааж байгаа шүү дээ. Нэг ийм төрөнгийн маргаантай асуудал зүгээр энгийн хүн ойлгоод асуудлыг шийдчих юм дээр л танаа дээр жил 6 сар л одоо хүнийг залхаан цээрлүүлж байгаа шүү дээ. Үүнээс ч юм болоод хүмүүс зарим нэг нь хайж байна. Болийн энэ шүүх гэдэг чинь ерөөсөө бүтэхгүй юм байна. Хин ч харсан юм ойлгомжтой юм дээр ингэж жил 6 сар ингэж өмгүүлэгч авч эд төрөнг мөнгө төргөөрөө одоо ийм хохирохыг хүн одоо бодохгүй байна шүү дээ. Тийм учраас таад нас тэр шүүхийн процессын тухай хуулийн дээр ямар өөрчлөлт оруулах юм? Энэ асуудлаа яаралтай оруулж ирэх хэрэгтэй. Хүнийг ер нь залхааж байгаа шүү. Хоёрдугаар тийм шүүгчийн ёс зүй асуудал дээр, ёс суртахууны асуудал дээр онцгой анхаарах бол болохгүй болсон билээ. Шүүгч гэхэр одоо хүн биш юм аашээ. Нэг л их одоо хүн сурталтай, адилхан л иргэн шүү Монгол улсын иргэн. Тийм учраас энэ ёс суртахуун, ёс зүй асуудал дээр нь бол онцгой анхаарах хэрэгтэй юм билээ шүүгч нар дээр. Энэ асуудал дээр ер нь танай шүүхийн ерөнхий зөвлөл ямар ажил зохион байгуулад явж байгаа. Энэ одоо ажиллаж байгаа тэр 500 шүүгчээ одоо адитаслах гэдэг юм уу? Ийм асуудлууд хийгдэж байгаа юу? Цаашдаа хийгдэх юм уу? Тэр дээчүүгийн шүүгчч хөлөө тэр 9 шүүгчч хүртэл одоо юу гэдгийг их урлаас 3-ын сонгодог, ерөнхийлөгч 3-ын, шүүхийн ерөнхий зөвлөл одоо 3-ын ч гэдэг юм гэж. Ийм байдлаар ингээд явааддах юм бол наад улс төрийн нөлөөлчин бол зогсохгүй. Зөмбөрл ам дарга. Та одоо шүүх шудраг ажиллаж гэнэ гэд яриад ах. Улс төрийн томлого хийгдэж байгаа үед наад шүүгчийн хизээч шударга ажиллахгүй. Цаашдаа энэ шүүгчдрийн асуудлыг шүүхийн ерөнхий зөвлөл өөрсдөө оруулж ирж өөрсдөө сонгож шалралтаа хийгээд бүгдийн их хурлаар томилдог болох хэрэгтэй. Ийм өөрчлөлтүүдийг хийж ажил наад шүүх шударга ажиллана. Одоо энд бол одоо бүгдийн их шударга яриад шүүх сайн ажиллаж байгаа, шүүх ёс зүйтэй байна гэж ийм ярьдгаа болох хэрэгтэй. Наад тогтолцоогоо өөрчил. Энэ төрийн бус байгууллага За хариулт за би энэ шүүхийн ерхий зөвлөл бол шүүхчийн хараат тус байдал би шүүхийн бие даасан байдлыг хангах зорилготой бөгөөд шүүх шүүн тусах ажиллагаанд оролцох эрхгүйгээр шүүхчийг шилж олох, шүүхчийн эрх ашигыг хамгаалах үүрэгтэй байгууллага. Сахилгын хороон бол ёс зүй сахилгын зөрчлийг хариуцна. Тусдаа шүүхчийг томилох асуудал бол ерхийлэгчийн 3-3-аар биш, зүгээр охирол танилцуулснаар л ерхийлэгч томилж байгаа л дээ. Шүүхчийн эрхэд зөвлөл шилж олол. За тэрнийг тодорхой хариулчаач зөвлөлийн дагуу 83. Энх төвшин гишүүний асуултанд хариулъя. Энэ бидний оруулж ирж байгаа энэ тогтоолд өөрчлөлт оруулах асуудал бол ер нь шүүхийн ерөнхий зөвлөлөөс бол шүүх байгуулах хуулийн сандлыг засгийн газарт хүргүүлсэн, засгийн газар ажлын хэсэг байгуулад тэгээд улсын их хурлд оруулж ирж батлуулах байх. Бид нар энэ шүүхийг байгуулах хууль бол шүүх байгуулах тухай хууль батлагдана гэж тооцож байгаа. За энийг хүлээхгүйгээр бид нар бас зохицуулт хийх шаардлагатай болоод ингэж оруулж ирж байгаа. Хэрвээ одоо энэ тогтоол батлагдах юм бол бид нар энэ Улаанбаатар хотод байж байгаа
одоо байнга одоо ачаалал нэмэгд ачаалалтай ажиллаж байгаа, хэт ачаалалтай ажиллаж байгаа ингээд 5 6 7 шүүхтэр болвол ямар ч байсан гэсэн энэ одоо ажлын ачааллыг зохицуулчих болох юм байна гэд тооцоо хийгээд ингэж оруулж ирж байгаа. Зүгээр татсан тэр юун дээр оронтой сул байж байгаа. Одоо ингээд татаж төвлөрүүлэх гэж байгаа энэ оронтойнууд дээр болвол ямар ч байсан гэсэн энэ хугацаанд болвол ажил нь хэвээ явагдана. Энэ аль аль талын хоёр талын тооцож оруулж ирж байгаа гэдгийг хэлмээр байна. Тэгээд энэ бол их тийм ер нь бол чухал, энийг шийдвэрлэх асуудал бол өнөөдөр маш чухал байгаа гэдгийг би бас дахид тэмдэглэж хэлмээр байна. За түрүүнд бол одоо ёс зүйн асуудлыг бол шүүгчийн сахилгын хороо хариуцаад манайх бол одоо хууль заасан тодорхой чигүүргээ шүүн таслах ажиллагаанд оролцохгүйгээр хэрэгжүүлж байгаа гэдэг гээг бол дахиж хэлье. Тэгээд яг уу одоо ингээд шүүхийн тухай хууль бол 2021 он саяхан батлагдаад бид нар шинээр батлагдсан хуулиа дөнгөж хэрэгжүүлэл нэг л жил болж байгаа. Тэгэхээр ямар ч хэсэн гэсэн энэ хуулийн л одоо нэг жоохон хэрэгжүүлээд үзье. Тэгэд одоо юу нь болохгүй, юу нь болох болж гэнүү гэдгийг бас мэдэх хугацаа болоогүй байна. Тэгэд энэ бол шинтгэлийн чанартай том хууль гэж үзээд энэ хуулиа ер нь даацтай энийгэ хэрэгжүүлэх гэдэг аль аль талдаа одоо хичээгээд үзье л гэдэг ийм байр суурьтай байж байгаа. Тэгэд томилгооны асуудал ч гэлээ гэсэн ер нь бол одоогийн хуулийн дагуу л явагдаж байгаа. А хэрвээ цаашдаа тогтолцоо өөрчлөн гэх юм бол бас хуулийн дагуу л хийгдэх ёстой болно. Ингээд аль аль талдаа бол судлах, турших, үзэх ийм цаг хугацаа харуулна үзье гэж бодож байна. Баярлалаа. Зомби Бацуур гүшүү асуу.